Өмнөговь аймагт гэрэл авчирны хамгийн том төрөлсөн дэлгүүрийн тухай сонсч байсан уу? За, тэгвэл энэхүү бичлэгээр 24 цагийн турш нээлттэй бөгөөд өдөр шөнөгүй таны хэрэгцээг хангаж чадах гэрэл авчирны төрөлсөн дэлгүүрийн тухай танилцуулах болно. Бичлэгтэйгээ хамт байгаарай. Өнөөдөр гэрийн эзэгтэйгийнхээ ажлыг хийнгээ бас нэг гоё дэлгүүр хийх санаануудад төрөөд. Тэгээ Улаанбаатар хотод магадгүй очиод ингээ худалдан авалт хийх гэхэд хаана гоё абажуурын дэлгүүр байдгийг нь үнийн хувьд, за тэгээд Улаанбаатарт ажил амжуулна гэдэг бол нэлээд асуудалтай учраас ер нь бол за яах вэ гэсээр байгаад өдгөө хүрчлээ. Харин энэ удаад би Өмнөговь аймгийнхаа бизнес эрхэлдэг нэгэн дэлгүүр буюу абажуурын төрөлцсөн дэлгүүрүүд бүр онцолж судлаад ирсэн. Тэгээд хамт хэлхүүхээс абажуур сонголт хий. Бас та хэдтэй би абажуурын тухай гоё мэдээлэл дамжуулъя, хүргэе. Бусдаас түрүүлж алхаад абажуур хэдтэй гоо солиод үзье. Оръё. Энэ бас их гоё юм аа. Энэ минимал юм их зүгээр юм. Надад бас энэ гоё санагдаад байна л. Энэ бас гоё юм аа. За, ямар ч лсэн сонголт хийгээд нэг хөөрхөн гэрээ гоё. Дүүрэн татаад авчий даа. За, тухайн дэлгүүр нь бол Өмнөговь аймагт анхлан нээгдсэн гэрэл авчирны төрөлсөн дэлгүүр бөгөөд за үнийн хувьд бол хотын зах зээлтэй жишгүүц ихэнх бүтээгдэхүүндээ илүү хямд үнийг санал болгож байгаа юм байна. За, мөн дээрээс нь бол нэг таалагдсан зүйл гэвэл за уламжлалт баяр ёслолын өдрүүдээр бүх бараандаа бүр 50%-ийг хямдрал хүртэл зарладаг гэж боддоо үнэхээр гайхалтай. Бас үнэ хамгийн боломжийн хямдхан үнэтэй. Улаанбаатар хотын үнээс зарим нь хямдхан байдаг абажуур зөндөө байгаа. Үнэ хэм. Тэгээ манайх нөгөө хүмүүсийг орж ирэх тий 24 цагаар онгойно. Ирээл үүдэнд утсаар ярьд юм уу, хажуу талын буудал руу ороод хэлэхэд байнга онгойлгож өгөөл хүмүүст үзүүлээд хараад явах юм байна уу, аваад явах хүмүүс зөндөө байна. За, бид бүхэн худалдан авсан бараагаа өөрсдөө угсарч чадахгүй, суурлуулж чадахгүй, зарим нэг хүмүүсээр хийлгэхээр эвдэлчдэг, зарим нэг гоёлын хэсгийг хугалчдаг гэдэг асуудлууд бол цөөнгүй гардаг. За, тэгвэл эдний дэлгүүр нь зөвхөн өөрсдийнх нь дэлгүүрээс худалдан авсан гэрэл авчварыг найдвартай угсарч суулгаж өгдөг хүнтэй холбож өгдөг үйлчилгээг мөн үзүүлдэг юм байна. Тэгээ гэрэл авч байгаа хүмүүстэй бид нар нөгөө яг өөрсдөө байдаг болохоор тод гэдгийг сайхан тааруулаад яг тохирсон гэрэл аваад явна. Манайхаас авсан абажуурыг очоод суулгаад өгдөг мэргэжлийн барилгын хүн байгаа. Тэгэхээр манайхаас гэрэл авах юм бол суулгах хүн олохгүй байх гэсэн санаа зоволтгүй манайх суулгадаг хүндээ хэлээд нөгөө нь очоод суулгаад өгдөг. Тус байгууллага нь өмнө нь Өмнөговь аймгийн хөгжим бүжгийн театр, политехник коллеж, 7 дугаар сургууль, захирчийн ажлын албаны гадна талбай, за ажлын талбай гэж маш олон аж ахуйн нэгж албан байгууллагын гэрэлтүүлгийн ажлыг бол ханган нийлүүлж байсан туршлагатай. За, тэгэхээр таны гэрэл гэрлийн хэрэгцээг тус байгууллага нь их хэмжээгээр ханган нийлүүлэх боломжтой гэсэн. За, мөн дээрээс нь бүх төрлийн гэрэл авчирны хэрэглээний сэлбүүдийг худалдаадаг. За, бүр нэг ширхэг гэрлийн ламп байсан ч эдний дэлгүүрт сэлбэг нь байж гинэ л гэсэн үг. Гадна талын гэрэл, гэрлийн шам болон трансформатор гэрэлтэй холбоотой л бүх төрлийн юмыг юм нийлүүлэн захиалга авдаг. Өө, ямар гоё. За, тэгэхээр Өмнөговь аймагт гэрэл авчирны хамгийн зөв сонголт бол за гэрэл авчирны төрөлцсөн дэлгүүрийг энэ удаад бид бүхэн санал болгож байна. За, өөрийн хүссэн бүх зүйлээ нэг дор худалдан авах боломж бүрдсэн байгааг дуулгахад бүр таатай байна. За, хаягийг нь дуулгахад ертөнцийн зүгээр хаан болор төвийн яг зүүн тал, за Diamond зочид буудлын баруун тал гэрэл авчирны төрөлцсөн дэлгүүр гэж байгаа. За, тэгэхээр та бүхний хүрэлцэн ирж худалдан авалт хийхийг урьж байна. Мөн дээрээс нь сумдаас захиалга өгж байгаа бол унаан тавиулаад хүргүүлээд авах боломжтой юм байна лээ шүү. BOD Social Media Agency хамтаа байсанд баярлалаа.